Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Бяцхан шавнартайгаа 9 хүрд таниулах хичээлээрээ мэдчилж байна. За өнөөдрийн хичээлийн сэдэв маань 9 хүрд. За энэ хичээлийн гол зорилго нь бол 9 хүрдээ маш хялбар аргаар цээж тогтоох аргад бүгдээрээ суралцсан. За хичээлийнхаа зорилгыг багшийн товчоор бичье. Хялбар аргаар тогтоох. За өмнөх 8 хүрдний хүрээнд 100 хэдэн ухагтгууныг бүгдээрээ мэдчихсэн байгаа. За багцын тоо гэж юу хэлдгийг багц доторх тоо гэж ямар тоонууд байдгийг. За нийт юмсын тоо. За энэ 3 ухагтгууны хүрээнд бүгдээрээ өмнөх хүрднүүдээ цээж тогтоосон байгаа. За тэгэхээр өнөөдрийн хичээлийн сэдэв маань 9 хүрд учраас багц доторх юмсын тоо бүгдээрээ 9 байх нь ойлгомжтой. За багцын тоо бол энд байна. За 1-9 нь хэдвээ, 2-9 нь хэдвээ. За багцын тоог багц доторх тоогоор үржүүлэхэд нийт юмсын тоо гардаг. За тэгвэл өнөөдрийн хичээлээр багц доторх тоо нь 9. За багцын тоог үржүүлэхэд хэд гарах юм бэ гэсэн энэ асуултанд бүгдээрээ хариулт авцгаая. За ингээд багш нь та бүхэндээ дууны хэсгийг сонсгоё. За саяны дуунд 9 гэж юу вэ? Эх орон минь 9 эрдэнэтэй, эзэн болсон бидэнд багталтай гэсэн сайхан мөр гарч байна. За тэгэхээр монголчууд бол 9-ийн тоог биелэгддэг, 9-ийн тоог эд баялагын тоо юм а гэж үздэг. Өнөөдөр бас бэлгийн тооллын шиний 9 балжин амтай сайн өдөр байсныг бас багшийн календараас харсан байгаа. За тэгээд монголчууд эд баялагыг бэлэгддэг бол бусад орнууд бас ямар бэлэгдэлтэй байдаг талаар багш нь та нартай мэдээлэл өгье. Нэг хятад орн бол 3-ыг үржигчгэн 3, тэнцүү 9 энэ бол хамгийн сайн тоо юм а гэж үздэг юм байна. Гэтэл Пифагорчууд 9 бол бүх тооны үе дуусаж байгаа хязгаар гэж үздэг. За еврейчүүд 9 бол үнний тоо юм а гэж бэлэгддэг байхад буддийн шашинтнууд 9 бол тэнгэрийн тоо, оюуханы тоо гэж бэлэгддэг юм байна. Эртний грек ромын уламжлалд бол 9 бурхныг шүтдэг гэх мэтээр дандаа сайн зүйлийг бэлэгдсэн байдаг байх нэ. За дараагийн багт нь 10 гэж юу вэ гэдэг дууны мөрөнд хүн бүхэн 10 хуруутай хүссэн бүхнээ бүтээх урьдчилсан гэсэн сайхан мөрөөр дуу маань дуулагдсан. За тэгэхээр өнөөдрийн хичээлийн маань бас гол зорилго, гол хэрэглэгдэхүүн нь хүний 10 хуруу байгаа. Ингээд багшны хичээлийнхаа хэрэглэгдэхүүнийг харуулъя. За ногоон өнгийн цаасаар зүүн гарын хурууг төлөөлүүлсэн байна. Шар өнгийн цаасаар баруун гарын хурууг төлөөлүүлсэн байгаа. За тэгэхээр энэ хуруунуудаа ашиглаад яаж 9 хүрдээ амар хялбараар тогтоох вэ гэдэг аргыг багш надад заах гэж байна. За 1-р хуруу буюу зүүн гарын эрхий хурууг дарлаа. За дарсан хурууны зүүн гар талд байгаа хуруунууд 10-ийн орныг заана, харин баруун гар талд байгаа хуруунуудын тоо 1-ийн орныг заах юм байна. За тэгвэл хэдүүлээ 9 хүрдээ уншия. 1-9 хэдвэ? Асуултын тэмдэг хэдвэ? За тэгвэл энэ асуултанд хариулъя.
1-р хурууны зүүн гар талд нь ямар ч хуруу байхгүй байна. За харин баруун гар талд нь 9 хуруу байна. Тэгвэл 9 нэгж байна гэсэн үг. Тэгэхээр 1, 9, 9. За дараагийн хуруунуудыг дараад хүрдээ хэлэхээр хүүхдүүдэд маань маш ойлгомжтой болох байх гэж бодож байна. За 2 дахь хурууг дарлаа. 2 дахь хурууг дарсан учраас хүрдээ уншия. 2, 9 хэд вэ? Одоо энэ асуултанд хариулъя. Зүүн гар талд 1 хуруу байгаа учраас 1 гаравт. Баруун гар талд 8 хуруу байгаа учраас 8 нэгж. Тэгэхээр 1 гаравт 8 нэгж маань 18 гэсэн тоо бүтээж. Одоо хүрдээ бүгдээрээ уншицгаая. 2, 9, 18. 9 дээр 9-ийг нэмээ хэдвэ хүүхдүүд? 18. За дараагийн хүрдээ уншицгаая. За 3 дугаар хурууг дарсан байна. 3 дугаар хурууны зүүн гар талд 2 хуруу бол 2 нэгжийг заах ёстой. 2 арвтыг заах ёстой. За баруун гар талд 7 хуруу байна. 7 хуруу бол 7 нэгжийг заана. Тэгэхээр 27 гэсэн тоо бүтчихэ. 3, 9 хэд вэ? За 2 арвт 7 нэгж 27 байх нэ. За 4-р хурууг дарсан байна. 4-р хурууны зүүн гар талд 3 хуруу байна. Энэ бол 3 арвтыг илэрхийлж байна. 4-р хурууны баруун гар талд 6 хуруу байна. За энэ бол нэгжийг илэрхийлж байна. 3 арвт 6 нэгж нь 36 гэсэн тоо бүтээн. Тэгэхээр 4, 9, 36. За 5 дугаар хурууг дарлаа. Зүүн гарын чигчэн хуруу дарагдж байна. За 5 дугаар хурууг дарахад баруун гар талд 5 хуруу, зүүн гар талд 4 хуруу байна. Зүүн гар талын хуруу юу гэж нэрлэлээ хүүхдүүдээ? Зүйтэй. Зүүн гар тал бол арвтыг заана. Баруун гар талын хуруунууд нэгжийг илэрхийлнэ. За 5 хуруу байсан. Тэгэхээр 4 арвт 5 нэгж нь 45 гэсэн тоо бүтээж байна. Тэгэхээр 5, 9, 45. За одоо багшигаа бараг хэлээгүй байхад хүрдээ хэлээд энэ бодлыг бодчих байх гэж багш нь найдаж байна. За 6 дугаар хурууг дарсан байна. 6 дугаар хурууны баруун гар талд нь 4 хуруу, зүүн гар талд нь 5 хуруу байна. Зүүн гар талын хуруу бол арвтыг заах ёстой. За 5. Баруун гар талын хуруунууд нэгжийг заах ёстой. 5 арвт 4 нэгж нь 54 гэсэн тоо бүтээж байна. Тэгэхээр 6, 9 хэдвэ гэдэг асуултанд 54 гэсэн хариулт гарч ирж байна. За одоо бүгдээрээ 7 дугаар хурууг дараад бодлогоо бодъё. За бүгдээрээ зүүн гар талынхаа хуруунуудыг тоолоорой. Дугаараараа харагдаж байна. 6 хуруу байна. Энэ бол арвтыг заана. За баруун гар талын хуруунууд 3 байна. Энэ бол нэгжийг заах ёстой. Тэгэхээр 63 гэсэн тоо бүтсэн байна. Тэгэхээр 7, 9, 63. За 8 дугаар хурууг даръя. 8 дугаар хурууг дарахад зүүн гар талд 7 хуруу буюу 7 арвт. Баруун гар талд 2 хуруу буюу 2 нэгж. 7 арвт 2 нэгж нь 72 гэсэн тоо бүтээж байна. Тэгэхээр 8, 9, 72. За багш нь 9 дугаар хурууг дарсан байна. За 9 дугаар хурууг дарахад зүүн гар талд 8 хуруу, баруун гар талд 1 хуруу үлдсэн байна. За тэгэхээр 8 нэгж 1 арвт. 81 гэсэн тоо бүтэж байна. 9, 9, 81. За хамгийн сүүлийн хуруу буюу баруун гарын эрхий хуруу дарлаа. За баруун гарын эрхий хурууг дарахад зүүн гар талд маань 9 хуруу байгаа учраас 9 арвт. Харин баруун гар талд ямар ч хуруу үлдсэнгүй. Тэгэхээр 9 арвт байгаа учраас арвт бол 2 оронтой тоо байна. Тэгэхээр энэ нэгжийн орныг тэгээр төлөөлөл бичнэ. За дээшээгээ гүйлгээд харъя. Дээд талд багш нь арвтын орон байхгүй байхад энд болохоор нэгжийн орон байхгүй байхад чиг тавиад энд тавьсангүй. За энийг бүгдээрээ харцгаая. Тэгэхээр
10-ийн оронд хуруу байхгүй байгаа учраас тэг тавихгүй байна тийм ээ. Яагаад тавиагүй вэ гэхлээр нэгж гэдэг бол 9 нэгж учраас нэгж гэдэг нь нэг оронтой тоо байх ёстой. Ийм учраас тавиагүй байх нэ. За ингээд өнөөдрийнхөө 9 хүүдийг хэлбэр амгалахын тогтоох энэ аргыг бүгдээрээ сайн тогтоож мэдж авсан гэдэг багш нь итгэлтэй байна. Ингээ бүгдээрээ 13-гаа ашиглаад хүүтэй улам илүү сайн цээжилж тогтоохыг хүсэж байна. За баяртай хүүхдүүд.